Сайн байцгаана уу? Та нартай энэ удаагийнхаа бичлэгээр Dyson Airstrait буюу ус шулуудагч цэнэстэй эндүүгээ хуучин загвар болон шинэ загварыг харьцуулж үзүүлье. За, тэгвэл бүгдээрээ одоо хоёр загвараа unboxing хийж задалж үзцгээе. Dyson Airstrait HD01 усны эндүү нь усыг татах болон шулуудах үйлдлийг нэгэн зэрэг гүйцэтгэх боломжтой. Та нойтон усыг ч гэсэн шулуун болгож эндүүдэх боломжтой гэсэн үг. Хуурай усан дээр мөн шулуудагч эндүүдэж болно. Энэхүү эндүүний маань давуу тал нь ямар нэгэн айхтар халаасан уралтай эндүү ашиглахгүйгээр зөвхөн агаарын урсгалаар усыг татаад шулуутгадаг учраас усыг хэт халалтаас сэргийлж гэмтээхгүй гэсэн үг. За, хүчирхэг мотор Dyson Hyper Dynamo мотор нь 106 мянган эргэмэн минутад ажиллаж 3.6 кПа даралттай агаарын урсгалыг бий болгодог байна. Энэ нь усыг хурдан бөгөөд үр дүнтэй хатааж шулуутгах боломжийг олгодог. Нойтон усыг хатаахад 80 градус, 110 градус, 140 градус гэсэн гурван төрлийн тохиргоотой бол хуурай усыг хатаахад 120 градус, 140 градус болон Boost гэсэн горимтой байна. Сөрөг ионжуулалтын технологи тоогоороо давуу талтай. Сөрөг ионуудыг ялгаруулж усны статик цахилгаанчлалыг багасган илүү гөлгөр гялалзсан үр дүн бий болгоно. Энгийн улаан халадаг эндүүг бол усны гэмтлийг 50%-аар бууруулж өгдөг. Энэхүү эндүү маань хуучин загвар болон шинэ загварыг аль хэдийн хямдруулсан байгаа тул та манай дэлгүүрээр зочлоорой. Манай дэлгүүрийн хаяг Санслын MRT-ийн 4 давхар Тропик мол дэлгүүр. Та дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсвэл 93 44 44 80 утсаар холбогдоорой. Мөн пэйж хуудасны чатаар болон коммент хэсгээр мэдээлэл авах боломжтой байна.